Сайн байцгаана уу? Энэ бол PUBG Mobile мэрэгчлэлийн үйлрэл 5-5 хүнд хүрч байна. Яг одоо миний хажууд Star Wars eSport. Сайн байцгаана уу? За, асуулт 1. Star Wars eSport-ийн Frag Strike руу тоглох Action Top 2-ын хостол гахалтай тоглолтыг авч явсаар. Аа, хоёр тамирчны маань одоо яг үдийн хүртэл ингэж багтаа сайн тоглолт өгсөн. Одоо үр ашиг юм. Миний талаар зөвлөж. Ер нь маань тоглолтын хувьд л бэлтгэл сайн базаадаг юм уу? Тийм болохоор ер нь хэмэл алдахгүй тулд ер нь бэлтгэлтэй одоо сайн оролцож форма алдахгүй тулд тоглож байгаа үди одоо топ экшн гэдэг одоо хостлыг дэлхийд таниулсан болов. Топ-ийн үед бол мэдээж өнгөрсөн удирдалт бас MVP багтаа авчирсан шүү. Ер нь PMP лиг дээр лиг тэгээ PMP финал тэгээд Мэна эгүүлээ PMGC лиг бүх MVP дээр энэ бол маань тоглогч нь орж ирсэн. Топ экшн ээлж орж ирээд PMGC дээр топ орж ирээд дараас нь Sky Sport-ороос MVP авсан. Тэгэхээр MVP дээр бол ер нь бол хүчтэй өрсөлдөгч гэж бол өрсөлдөг бол харж байгаа. Айлчсан e-sport яг түрүүчлийн хувьд болохоор яг л нэг топ фрагруудын листен дээр дандаа дээгүүр нь төс томорчт маань ялангуяа Godless болоо Zeo 2 тэ. За энэ жил тэд тэр хоёр тамирчин яг одоо энэ топ фрагруудын лист дээр тайптай экшн топ хоёртой цэвэр өрсөлдөгчд байж чадна гэж харж байна. Тэгээ одоо хувь тогтч нараас хамаар л та яг тухайн үед яг юу болох нь вэ? А IC хэр бэлтгэлээсэн байна. Манайх хэр бэлтгэлээсэн байна. А тухайн тоглолтын момент гэх юм байна шүү дээ. Гэтэ ер нь бол тоглолчтой бол ихтэй байна уу? Манай баг бол тийм болохоор аль болох IC ч гэлтгүй бусад багуудтайгаа гэсэн өөрчлөлт нь зөвхөн IC дээр юм уу эсвэл нэг багт ингэ баригдаад байна гэсэн бол байхгүй шүү дээ. Танаа баг болоод IC гэдэг энэ хоёр баг одоо энэ мэрэгжлийн лигсээсн тав дээр хэр бэлтгэлтэй те. Мөн IC хэр том өсөлтөгч гэж харж байгаа. Тэгэ ер нь бол бас төрөнд хэлсэн шиг зөвхөн бас IC биш бүх багууд бүс бүсээсээ гарч ирсэн шилдэг багууд болохоор бүгдийн юм бол хүчтэй өрсөлдөгч гэж харж байгаа. Гэхдээ бас зөвхөн Монголын сөвтэй зэтлүүлж энэ жил манайх бас дэлхийн аварт оролцсон тийм болохоор бас багийнханд итгэлтэй байна. За тэгвэл саний удирдал тавын мэрэгчлэлийн удирдал тавын өмнөх qualifier шатны дээр Sovji Sports Hershey багтаа Android-ийг авчирсан. Хэрши маадгүй хэрсэн өрсөлдөгч вэ? Сонирхчийн төвшөнд нэг багт тоглолдог байсан. Тэгээд Монголынхаа нэрийг ер нь гаргаж чадах байха гэж бодож байна. Тэгвэл дараагийн асуулт их сонирхолтой. Star Wars eSport vs Savage eSports 4 эсрэг 4 гэсэн тулаан. Хийхдээ ер нь хэр ихтэй байна? А манайхад ер нь бол ямар ч багаас айдгүй. Тэгээд ер нь ямар ч багтай тоглохоороо тэгээд алий алий л гэдэг. Яг тоглолт өнгөж эхлэв. Юрлиг юм гэсэн үг те. Юрлиг юм дээр багийн одоо жишээлбэл топчуд юм уу, элччүүд юм уу яг роль өндөртөө тамирчтай ирэх талцчихвал цаашдын тоглолтын стратегич юу юм бэ гэдэг. Аа, бидний хувьд одоо бие биенээ амар сайн ойлгодог болсон, мэдэрдэг, итгэдэг болохоор тэгээд шууд нөхөө нөхөлд тоглолцдог доо. Юрлиг. За хамгийн сүүлийн асуулт. Мэрэгжлийн лиг season 5 хүн ямар стратеги төлөвлөгөөтэй орж ирж байгаа юм бэ? Тоглолтын тэрэг тухайн юм аа тухайн тоглолтоос үзээрэй.